болцгоно. Надад хоёр асуулт байна. За бид нар бол одоо хурдтай хөгжлийн төлөөх зориг гэсэн одоо энэ хамтарсан засгийн газрын мөрийн хөтөлбөрийг одоо хэлэлцэж байна. За ийм энэ бол одоо ер нь бол зоригтой хөгжих юм байна. За хамтарсан одоо засгийн газрын одоо энэ бүтц байгуулагдсан дээр одоо энэ улс орныхоо хөгжлийг одоо хурдсах юм байна гэж ойлгож байна. За том том мега төслүүдийг явуулах юм байна. За энэ бол бидний хувьд бол нэг шин юм биш ээ. Урд нь бол алсын хараа 2050 за мөн одоо шин сэргэлтийн бодлого гэдээ маш олон гоё гоё одоо нэртэй юм төсөл хөтөлбөрүүд одоо энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрүүд явж исэн. За үүнтэй холбогдуулаад нэг асуулт байна. За 2023 оны үндэсний статистикийн хороо болон нэгдсэн үндэсний байгууллагын одоо шилжилт хөдөлгөөний байгууллагаас хамтарсан юм судалгаа хийсэн байна. Тэгээд энэ судалгаан дээр бол Монгол улсын хэмжээнд 140 мянган гаруй монгол хүмүүс одоо гадаадад амьдарч байна гэсэн юм судалгаа байна. За эдний дийлэнх нь буюу 46 одоо дийлэнх нь буюу 46% сүүлийн одоо 5 жилийн хугацаанд Монгол улсаас одоо гарч явсан байна. За мөн 15-аас 64 насны иргэдийн дунд одоо 67% гадагшаа ажиллах сонирхолтой гэсэн юм мэдээллийг өгсөн байна. За ингээд сүүлийн одоо 8 жилийн цалингийн өсөлт ердөө 17% байгаа. За энэ нь бол мэдээж төвжирэл зам хөдөлмөрийн насны хүмүүс одоо эх орноос дөрөх гол шалтгаан нь бол төвжирэл энэ байгалийн бохирдол тийм энэ бүртээ шалтгаалж байгаа энэ шалтгаан нэг бас дурдсан байна. За ингээд нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны одоо мэдгдэж байгаагаар Монгол улсын зах зээлд бол 300 мянган одоо хүнээр дутагдж байна. За ингээд гадаадад байгаа иргэдийн 70% нь болсралтай 67.1% мэрэгчлэтнүүд байна гэсэн юм судалгаа байна. Тэгэхээр одоо энэ том мега төслүүдийг явуулахад мэдээж хэрэг одоо эдийн засгийг өсөх, тэлэх илүүтэйгээс одоо энэ мега төслүүдийг чинь монгол хүмүүс, мэрэгжилттэй монгол хүмүүс, боловсралтай хүмүүс л хийн үсттэй. Тэгэхээр энэ засгийн газрын энэ мөрийн хөтөлбөрт энэ одоо гадагшаа гараад дөрвөөд гарчсан энэ мэрэгжилттэй боловсон, нарийн мэрэгжилттэй боловсон өвчнүүдээ буцааж авчрах тийм эх оронд нь ажилуулах ийм одоо ямар хөтөлбөр, ямар бодлого туссан бэ? Бид нар одоо бүгдээрээ л мэднэ гадаадд очиод ерөнхийлөгч ерөнхийсэд бүгдээрээ л монгол хүмүүстэйгээ одоо уулздаг. Тэдний ихэнх нь одоо дийлэнх нь монгол руугаа одоо буцмаар байна. Монголд одоо үнэхээр одоо цалин амжиргаа дээшлэх юм бол бид нар одоо бас эх орондоо очимоор байна гэдэг ийм л сонлыг хэлдэг шүү дээ. Тэгэхээр засгийн газрын одоо мөрийн хөтөлбөрт энэ одоо бодлого яаж суусан бэ? Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар нь засгийн газрын мөрийн хөтөлбөрийн одоо дөрөвдүгээр хэсэгт хүний эрхийг дээдлсэн засаглалын бодлого орж ирсэн байна. Тэгээ энэ дээр бол маш тодорхой юмнууд суусан байна. Энэ дээр бол би бас цаашаалтаа хандж байна. За 4.1.2-т Монгол улсад хүний эрхийг хангах үндэсний 2 дугаар хөтөлбөр одоо батлуулж хэрэгжүүлнэ гэсэн байна. Тэгэхээр энэ мэдээж хэрэг одоо үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэхтэй нийгэм соёлын одоо эрхээс гадна яг энэ дээр бол одоо энэ Монгол иргэдийнхээ эдийн засгийн эрх чөлөөг одоо хангахад ямар бодлого одоо энэ дээр сууж өгсөн юм бэ? За нэг энэ одоо ингээд хамттай асуулт байгаа. За 4.1.3-т бол улс орны одоо иргэний улс төрийн эрх чөлөөг бүрэн хангах, баталгаажуулах, за жагсаалт цуглаан хийх зөвшөөрөл олгох тогтолцоог хална гэсэн байна. Тэг миний ойлгож байгаагаар бол өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар бол жагсаалт цуглаан хийхдээ бол зөвшөөрөл авдаггүй зохицуулт байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг засгийн газар одоо зөвшөөрөл өгдөг гэж хүлэн зөвшөөрөөд одоо ийм хуультай гэж хүлэн зөвшөөрч байгаа юм уу? Тэгэхээр энэ тогтолцоог яаж өөрчлөе гэж бодож байгаа юм? Хуулиндаа одоо өөрчлөлт оруулах юм уу? А өнөөдөр бол яг энэ зөвшөөрөл авдаггүй яг энэ хууль бол үйлчилж байгаа гэж би ойлгож байгаа юм. За хоёр дараагийн яг энэ бүлэгтээ нэгдсэн асуулт нь бас нэг асуулт бол Аац ТВ-ийн хүний эрхийн төвийг Монгол улсад байгуулна гэдэг чинь ер нь хүний эрхийн талаар маш олон одоо конвенцэд нэгдсэн хүний эрхийн одоо маш олон одоо юу тунхаглууд гарч байгаа. Тэгэхээр яг энэс одоо юугаараа ялгаатай Аац ТВ-ийн хүний эрхийн төвийг байгуулна гэж энэ дээр оруулсан юм бэ? Нарийн одоо юм юунууд байгаа юу? Бодлого буусан одоо тийм төлөвлөгөө байгаа юу? За 4.1.2 төвлийн эрхчлөл. За Алтангарын сайд хариулъя эхлээд. Тэгээд дараа нь Хамглан сайд хариулъя. Тэгээ дараа нь хариулцлах уу? Энэ хамгийн сайд энэ. За энэ хамгийн сайд ихний асуултанд хариулын хэрэг шүү нэ. За ингэдэг яг шүү нэ. Хоёлаа нэг жоохон хоёр өөр тоол ярих гэдэг юм л та. Надад сая хийсэн гадаад харилцааны одоо яамтай хамтарч ирсэн энэ гадаад ажиллаж байгаа монголчуудын тоог нэг нэгтгэхэд нэг 242 мянга гэсэн нэг тоо байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоо энэ эх 4 жилд энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр гадаад амьдарч байгаа монголчууд одоо эх орондоо авчрах чиглэлээр бас хэд хэдэн зорилтууд тусгацсан байгаа.
Хамгийн гол нь одоо бид нар тэднийг хүчээр авчрах биш. Яг одоо эрэх тэр нэг юм мотивацуудыг л хийх ёстой юм байна л да. Тэ мэ? Тэр ерөнхийдөө бас нэг тийм сайн бас жишг сайн одоо хандлага гэх юм уу тэр хандлагууд бас гарч байгаа юм сайн тоцоонууд байна. Энэ нөхөр Солонгост одоо ажиллаж байгаа монголчууд хурж ирээд одоо эх орондоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа нэг 800 орчим иргэдийн тоо бас одоо байна. Тэгээ бид нар хөдөлмөр эрхлэлтийн сангаас сүүлийн жилүүдэд хэрэгдсэн одоо бүр нэлээд амжилттай хэрэгдсэн энэ төслүүд бол эх орондоо буцаж ирээд одоо шинэ Солонгост амьсны үйлдвэрт ажиллаж байгаа хурж ирээд энэ амьсны үйлдвэр байгуулсан 4-5 залуучууд одоо баяж тийшээ татж ярахад тэднийг одоо ингээд жижиг дунд үйлдвэрийн зээлэр дэмжих хөдөлмөр эрхлэлтийн сангаас дэмжих одоо энэ хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжиж байгаа. Тэгээд энийг ингээд бид нар нэг тийм дуудаад дадлаа төрөөд ирэхгүй л дээ. Тэгээд хурж ирэхээр нь одоо энэ гадаадад ажилласан тэр сурсан мэрэгчлүүдийн ямар ч хэлсэн хурж ирэхэд нь гэрчлэгээжүүлдэг, баталгаажуулдаг. За тэр жижиг дунд бизнесийн эхлэхэд тэр тодорхой хөнгөлтөө одоо зээлүүдийг өгдөг. Бид нар ч нөр гадаадад бол маш их том технологи сурж ирж байгаа байхгүй юу? Ур чадрууд сурж ирж байгаа. Тэр энэ чиглэлээр одоо бас нэлээд аятайхан юм зүв бодлогод явж болох гэж бодож байгаа. Тэгээд бид нар бас энэ Солонгосын та хамтарч Солонгосын элчин сайдтай бас уулзалт хийж одоо энэ Солонгосоос буцаж ирж байгаа энэ залуучуудыг хурж ирэхэд нь жижиг дунд үйлдвэрийн сан буюу одоо хөдөлмөр эрхлэлтийн сангаас дэмжихээс гадна Солонгос Монгол хоёроо дундаа ингээд дундын юм одоо энэ бизнесийг дэмжих юм одоо сан үүсгүүл яасан юм бэ гэсэн саналыг тавьсан. Энийг бол нэлийн нааштай бас хүлээж авах гэж байгаа юм байна. Германд бас тийм байдаг. Германд ажиллаж байгаад амьдарч байгаа хурж ирэхэд нь Германоос технологи авч ирэхэд бол нэг 5-аас 20 мянган евро ойлгүй тийм ээ 5 евроос Германд амьдарч байгаа хүмүүс мэдж байгаа. Тэр ийм чиглэлийн одоо дэмждэг хөтөлбөрүүд бусад улс орнуудад их амжилттай хэрэгждэг юм байна. Тэгэхээр энэ чиглэлээр одоо хэрэгжүүлэх ийм одоо боломжууд нь бас байгаа бодвол гэж харж байгаа шүү дээ гэх юм. За Алтан Эрэлсад хүний эрхтэй холбоотой асуудлыг. Тэгээд ягчаасаа их гүшүүний хүмүүсийн тодорхойлж байгаа. Энэ хүний эрхтэй холбоотой асуудал дээр жагсаал цуглааны журмын тухай хууль, за нэг ялангуяа жагсаалын их зөвшөөрлийн тогтолцоог хална гэсэн ба. За яг өнөөдөр жагсаал цуглааны журмын тухай хуулийг уншаад үзэхээр зөвшөөрдөг, зөвшөөрөл авдаг гэж зүйл харагдахгүй боловч бүртгүүлнэ гэж байна. За өнгөрсөн жил 2023 онд нийт Сүхбаатарын талбай дээр жагсаал ихээр бүртгүүлэхээр хандсан 200 гаруй, 230 гаруй хүсэлтийг бүртгэж аваагүй татгалцсан байна. Тэгэхээр аль бийсоор зөвшөөрдөг тогтолцоо байхгүй ч гэсэн зөвшөөрлийн эффекттэй бүртгэхгүй байх гэдэг нь өөрөө жагсаал цуглаан хийх эрхийг хаагаад байгаа маа. Тэгээ бид нар бол энэ жагсаал цуглааны журмын тухай хуулиар жагсаал гэж юу юм? Цуглаан гэж юу юм? А энэ дэ үүссэн жагсаал гэж ялиг хэлэх юм. За үндэсний аюулгүй байдал олон нийтийн аюулгүй байдлыг хүндсэн юм жагсаал цуглаан ямар байх юм гэдгийг бүгдийн наривчлан зохицуулаад энэ тогтолцоог өөрчлөх шаардлагатай гэж үзэж энэ хөтөлбөрт орсон юм а. За ихтэйг шин тодруулъя. А их амглан сайдаа ойлгож байна. Эдийн засгийн янз бүрийн өвшүүрэг байгаа. Гэхдээ 2000 оны ихэр санжээн гадаад гарсан монголчуудаа эргүүлж одоо мэрэгжлнүүдэд авчрах зөгийн үүр гээд энэ зөгийн үүрчлэл одоо би андуурсан байж магадгүй. Ийм хөтөлбөр бодлого хийж исэн. Тийм учраас одоо бас маш олон залуучууд нутаг орондоо бас буцаж ирж исэн. Тэгэхээр яг ийм тодорхой болвол бодлого ороогүй юм байна гэж ойлголоо. За Алтан Гэрэл сайдаас тэр АЗ ТВ-ийн хүний эрхийн төвийг Монголд байгуулна гэж энэ яг одоо ямар тогтолцоотой юу байгуулах гэдэг юм бэ? Алтан Гэрэлсад хэд хэд асуулт асуусан шүү. Өмнө нь бас эдийн засгийн эрхийн асуудлаар бас асуулт тавьсан байсан. Бүрэн хариулаар. За. Энэ хөрөнгө оруулалтын тухай хууль болон бизнес эрхчлөлөг зохицуулж байгаа хуулиуд дээр шинчилнэ гэж. За, нэг ялангуяа өнөөдөр энэ эдийн засгийн эрхчлөлөнд сөргөр нөлөөлөд байгаа хууль эрх зүй орчин тодорхойгүй байдлыг арилганаа. Хувийн эрх зүйгээ бид нар нэлээд сайн боловсронгуулгын олон хууль тогтоомжуудыг батлая. За нэг ялангуяа энэ эвлэрүүлэн зуучлал, арбитрийн зэрэг энэ бизнесийн үйл ажиллагаанаас шалтгаалсан маргааныг хяна шийдвэрлэдэг хууль зүйн тогтолцоогоо сайн болгоё. За ер нь бид нар энэ бизнесийн эрх зүй орчноо сайжруулахгүйгээр энэ эдийн засгийн эрхчлөлтөд холбоотой асуудлууд шийдэгдэхгүй юм байна. Олон жил ярьсан энэ хуйлуудаа за дээрэс нь бас гишүүдийн нэлээ хөндөж байгаа иргэн захиргааны иргэн шийдвэр гүйцэтгэлийн хуйлуудыг шинжилнэ гэсэн ийм зорилт орсон. За их хамглан сайд нэмж хариулъя. За ингээд гишүүнэ тэр 2012-оос
16 онд тэр нэг зөгийн үүргээд төсөл их тийм сүржин нэртэй дарджин төсөл болсон шүү дээ. Тэ? Тэгээ баахан сэтгэлийн хөөрлөөр одоо ингээд баахан залуучуудыг дуудаж ирээд ихэнх нь буцаа явцсан шүү дээ. Тэр одоо би тэр алдаа битээ давтагтаасаа л гэж би бодож байгаа. Тэр алдаа. Тийм учраас одоо бид нар нэг тийм сүржин нэртэй хөтөлбөрөхөөсөө илүү бодтой одоо юм прагматик одоо ийм эдийн засгийн хөшгөрүүдийг хийх гэсэн юм. Манай засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр байгаа шүү дээ. Гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудыг их орондоо иргэн ирэхт нь одоо иргэн ирэх тэр орчны бүрдүүлэх эдийн засгийн хөшгөөр дэмжих гэсэн одоо ийм залтууд бас байгаа. Ерөнхий утгаараа ийм залтууд орсон байна. За хоёрт нь бол таны одоо хүндсэн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн асуудлыг та их чухал асуудал хөндлөө. Тэгэхээр энэ чиглэлээр одоо бид нар бас энэ их хөвгөлтлөөр суурилсан бас ийм одоо платформуудыг бас бид нар хөгжүүлж яах вэ гэдэггүй бас бид нар байнгын орон дээр бас энэ платформуудыг одоо танилцуулъя гэж бодчих. За булааны бейсэн гүшүүн за гүшүүд одоо